өнөөдөр бас хуйлд орж ирж байгаад бас баяртай байна. Гэхдээ бид бас нэг энгийн зүйлийг эндээс олж харах хэрэгтэй. Энэ юу гэхээр ахуй хог хаягдлаа аюултай одоо энэ хог хаягдл гэдэг ингээд нэг ойлголтууд байна л да. Гэтэл аюултай хог хаягдл гэдэг дотроо бид нэг их юм том том тесрэмтгий, шатамхаа, урвлын идэвхтэй, эсэлдүүлдэг энэ төргээд тодорхойлцсон мөртлөө аюултай хог хаягдл дотор бидний амьдралд байдаг айл болгонд гэрээрэн дүүрэн байдаг тэр нэг хуруун зай, тэр батарейнууд байна шүү дээ. Хүүхэд болгон одоо хазаад хэргэлдэг тэр батарейнууд, хуруун чиний биетэй ч хор хөнөөл ихтэй нэг тийм батарейнууд байна. Энэ батарей чинь дотроо мөнгөн уус, цайр, тэр хар туглах хими элементүүдийг агуулсан. Тэгээ эн чи одоо хөрсөн шигдэхээр агаар дуусаад задраад бид үүгээр намсгалж байгаа шүү дээ. Хөрсний бохирдол, агаарын бохирдолд болвол энэ батарейнууд бол хамгийн их нөлөө үзүүлж байгаа гэж ярьж байна. Өнөөдөр нэг ширхэг хуруун жижигхэн батарей гэхэд 4 метр квадрат талбайг хордуулж байгаа. 800 мянган литр усыг бохирдуулж байгаа. Тэр энэ батарейны асуудлыг бид нар яаж шийдэх юм бэ? Өнөөдөр гадны орнууд, Герман бол одоо тэр бүр 98 оноос анхуулаад дэлгүүрүүд нь бүх батарейг нь ураага авчдаг. Өнөөдөр Азийн орнуудаар энэ батарейны чинь нөгөө цэнгийг нь бүрэн дуусгадаг хогийн савуудыг нэвтрүүлсэн. Тэр биенээс юу хэлэх гээд өнөхөр ерөөсөө миний одоо энэ санал төсөлтийн төв 76.1 72 72-т Дөлгөөн Баяр гэдэг энэ залуу зохион бүтээгч тэмцээнд орж ирсэн залуу залгаад би нэг юм шийдэл танилцуулах гэсэн юм аа, нэг юм шин инновацийн технологи байна гэд надтай уулзсан. Тэгсэн чинь тэр залуу өөрөө юм эсхэм хийгээд тэр эсхэм дээрээ ерөөс хогийн савны дээр суулгаад тэг бидний нөгөө нэг хэрэглээд хайчдаг батарейнуудыг хийхээр шууд тэргүүр дамжихаараа нойллоод ордог. Нэгсэн доо батарей нь тэгэлчдэг. Тэг ямар нэгэн байдлаар агаарын бохирдолд сөрөг нөлөө байхгүй, хөрсний бохирдолд сөрөг нөлөө байхгүй юм зүйлийг үзүүлчих. Тэгхгүй бол ингээ батарей хийдэг ч юм уу, тийм одоо аюултай хог хаягдлыг хийдэг хогийн савгээ хийчлэхэд тэрий чи аваачаад дахиад нэг газар аваачаад хаяа шít. Тэг дахиад эн чи агаар бас л уусаал задраал ингээл явах байхгүй. Тэгэхээр үр хүүхдийнхээ төлөө энэ асуудал анхаарах хэрэгтэй гэдэг утгаараа тэр залуугийн би технологиг харсан. Тэр ерөөсөө энэ утааг багсгад ч гэсэн энэ хог хаягдлын асуудлууд төр ч гэсэн ийм шинэ инновацийн үйл ажиллагааг нэвтрүүлээч. Энэ чинь нөгөө агаарын зүйл биш байна. Энэ чинь амьдралтаа нийцсэн зүйл байгаамаа. Тэгэхээр тэр энгийн нэг залуу гэртээ сууж агаад програм зохион бүтээгээд тийм технологи гаргаад ингээд нэвтрүүлчихэд байгааг нь манай төр засгаас дэмжиж ингээ хогийн савуудаараа нэвтрүүлээд ахын хөргөлөнд нь нэвтрүүлээд үр хоочихоо ирээдүйн хооч сайн сайхны төлөө нагарын бохирдлоос хөрсний бохирдлоос сэргийлэхэд анхаарвал яасан юм бэ? Энэ батарейны асуудал чинь дэлхийд дахин хурцаар тавигдсан байхад өнөөдөр бид нар ахын хог хаягдл шүү гэд сууж байгаа нь бол арай дэндүү хоцрогдсон байгааг илэрлээ. Энэ асуудлыг хэрхэн бид нар шийдэх вэ? Залуу зохион бүтээгчдийн дэмжмээр байна гэдгийг л бас эндээс хэлмээр. За 2 дугаар энэ дээр хариулъя. Жаргасаган хариулах. За Жаргасаган доктор. 2 дугаар энэ дээр. За ажлын эсгийн гишүүн Жаргасаган хариулъя. За аюултай хог хаягдал бол энэ хуруу зай орж байгаа. Аюултай хог хаягдалтай холбоотой үйл ажиллагааг зохицуулах бүхэн бүлэг энэ хуульд хуулийн төсөлд орсон байгаа. За аюултай хог хаягдлын жагсаалтыг бол засгийн газраас батлна. За энэ жагсаалтанд бол нэр нэрээрээ одоо аюултай хөвлөд бүгд орох юм аа. За аюултай хог хаягдлтай холбоотой үйл ажиллагааг дэмжих. За энэ одоо байгаль орчин дээлтэ аргаар устгадаг, дахин боловсруулдаг үйл ажиллагааг дэмжих юм зохицуултууд орсон байгаа. За мөн энэ өмнө нь бол аюултай хөвлөлтэй холбоотой ерөөсөө зохицуулалт бол манай улсад байгаагүй. За тийм учраас энэ нөгөө эдийн засгийн эргэлтэнд оруулах дэмжих замаараа зохицуулагдана. За засгийн газраас бол энэ Монгол улсын хилээр оруулахыг хориглох, хязгаарлах одоо бараа бүтээгдэхүүний жагсаалтыг баталхаар бол зохицуулт орсон байгаа. Инхээр бол манад бол одоо тодорхой хэмжээгээр тухайн орондоо ашиглагдж байгаад одоо хог хаягдал болохын даваан дээр орж ирж байгаа хуучин тоног төхөөрөмжийн төрт хязгаарлалт тавих боломж гарч байгаа. За мөн дээрэс нь үйлдвэрлэгч, импортлогч нь хариуцдаг ийм зохицуултыг бий болгож байгаа бараа бүтээгдэхүүн. Тэгэхээр бол одоо жишээлбэл хуруу зайч гэдэг юм уу, машины аккумулятор оруулж иж зардаг аж ахуй нэгж байлаа гэхэд тэр байгууллага бол өөрийнхөө зарсан одоо бүтээгдэхүүнээсээ гарч байгаа хог хаягдлыг одоо хариуцах, цуглуулах. За хэрвээ цуглуулахгүй маа гэхэд одоо тэр үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжтэй гэрээ байгуулж зохицуулт хийх ийм боломжуудыг бий болгохоор энэ хуульд тусгасан байгаа. Оюу хор сайд нэмж хариулъя.
гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ удаагийн хуулиар хог хаягдлын цогц менежментийг бий болгох юм боломжит арга технологи, за байгаль дэлтэй юм практик нэвтрүүлэх энэ хог хаягдлын боловсролыг иргэдэд олгох замаар зөв дадал ухамсарыг төлөвшүүлэх, хог хаягдлыг эдийн засгийн эргэлтэнд оруулж байгалийн нөөц баялагийг хэмнэх, дахин боловсруулах үйл ажиллагааг дэмжин булшиг хог хаягдлыг бууруулах ийм гол ач холбогдолтойгоор энэ удаагийн хууль орж ирсэн. За сая одоо уучлал шүүний хилээд байгаа одоо ер нь бол иргэн аж ахуй нэгж байгуулах байгаль дээлтэй хэрэглээний соёл хэвшүүлэх хог хаягдлыг зүү зохистой хаях ангилах дахин ашиглах дадал зуршлыг төлөвшүүлэх хог хаягдлаас хүний эрүүл мэнд байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийн талаарх мэдлэг боловсролыг олгох хог хаягдлалтай холбоотой хууль тогтоомж зөрчигдөд хүлээлгэх хариуцлагыг бол их тодорхой болгож нэлээд чангатгаж өгсөн. За одоо очрол шүүний хилээд байгаа тэр жижиг хуруун батарей за болон автомашины одоо аккумуляторуудыг ерөн цааштай яах юм бэ? Энэ бол аль аль нь хортой одоо хог хаягдлалд орж байгаа. Тийм учраас хог хаягдлын төлбөр хураамжийг тооцохдоо бохирдуулагч нь төлөх гэдэг ийм зарчмыг бол баримтлж энэ удаагийн хуулийн гол концепц бол орж байгаа маа. Тийм учраас үйлдвэрлэсэн болон импортлсон бараа бүтээгдэхүүнийхээ одоо хэрэглээнээс үүсэх хаягдал, сав багла боодлыг эргүүлэн татаж цуглуулах дахин ашиглах, дахин боловсруулах асуудлыг үйлдвэрлэгч болон импортлогч нь өөрсдөө хариуцаж байхаар хуулийн тусалд тусгаж өгсөн. Ийм тохиолдолд таны сайн хэлдгээр нөгөө хуруун зайгаа болоод тодорхой тарифтаагаар худалдаж авдаг ийм тогтолцоо бол бий болж хэлнэ л гэсэн үг. Ийм байдлаар энэ хууль бол нэлээд одоо гайгүй бас боловсрогдож шинжилсэн ийм одоо цогц менежментийг авч хэрэгжүүлэхээр энэ удаагийн хуулийн тодорхой заалтууд бол орсон байна. Өчрөлгч нэг минут үгүй. Баярлалаа. Тэгэхээр эргээд тэр батарейгаа авахтаа ямар нэгэн байдлаар хөшүүрэг тавих нь бол зөв. Тэгэхээр түүнийг бол дэмжиж байна. Тэгэхээр засгийн газраас тэр журам батлагтаа энэ жижиг гэлтгүй энэ олон батарейнуудыг тэр аккумулятор тэр бүгдийг нь оруулаарэ. Тэр журамда. Энэ чинь бол бас ноцтой асуудал болчиход байгаа шүү гэдгийг бас хэлий. А үүнээсээ бас нэг хөнгөн аргаар шийдэх арга бол тэр нэг дутуу байна. Энэ удаа хангалттай ажиллахгүй байна гэж батарейгаа хайж байгаа бол тэр нь хогийн савнд орохдоо тэглээд орчих юм бол ямар нэгэн аюулгүйгээр түүнийг аваачаад хогийн цэгт нь аваач буулгачихад эндээс зардал хамаагүй баг гарах байхгүй. Тэгэхээр үүнийг нь тооцож үзээрэй гэж бас хэлмээр өн. Тэгэхээр бид нар бол холоо сайж ахаар Монголын энгийн олон сайхан залуучууд сайн технологи нэвтрүүлж чадчихж байгаа шүү. Энэ олон сайхан залуучуудын технологиг давуу эргэтэйгээр худалдаж авч Монголын төр дэмжсэн цагт бол бид хамтдаа урагшилнаа гэж би бас уриалмаар байна. За, тодруулгын үг байна. Инка Монголын гишүүн.